За одоо гарч ирж байна да. Хоёулаа юм гэж бид нэр бол гурван шагналыг одоо зарчаадсан. Тэр энэ бол маш том амжилт гэж би бодож байгаа. Тийм учраас өнөөдөр бол маш их талархаж байгаа. Цаашид оролцох мисэн хийгээд эх орноо төлөөлөлт оролцох дараагийн бизнесудаас анхаарах зүйл юу вэ? Энд таны оролцсон бол маш том амжилт. Дээрээс нь дараа дараагийн оролцох хүмүүс маш туршлагатай юм лөө гэж байна. Тийм би дараагийнхаа мисэд бол эртхнээс бэлдэж эхлэе гэж бодож байгаа. Тэгээ дараагийнхаа мисийг маш сайн сайж аваад амжилттай ахиулахад бол бас өөрийнхөө хувь нэмрийг оруулах хэрэгтэй байна. Танд дээр бас бүх хийсэн төрлүүдэд үзүүлсэн амжилтууд дээр за энийг яг тод хийлээ би өөрийнхөө хүсэн хинээ хүртэл хийлээ гэж бодсон. Эсвэл зарим зүйлдээ нарай жоохон тодорхойлжлээ. Эндээр жоохон анхаарал дээрээс юм болоо гэж бодлоо. Миний хувьд бол өөрийнхөө бүх хүч чадлаа бол дайчиж оролцсон байгаа. Тэгээ 24 жилийн туршид өөрийнхөө хөгжүүлсэний одоо бүх талаараа хөгжүүлэхийг хичээж явж ирсний үр тань маань бол гарсан. Тэгээд тиймдээ чи 7 шалгуурын 6-д нь шилхүүдэд бол шалгарч чадсан. Тэгээд би бол өөрийнхөө бүх чадлыг хурдан хийсэн учраас харамсах зүйлгүй. Тэгээд яг эцсийн бүчид бол шүүгчдийн яг үнэлгээ бол шилдэг 15-д бол үлдээсэн байгаа. Шилдэг 15-д хамгийн түрүүнд Монгол гэж тодорхойлоход энд ямар сэтгэл төрж байна? Бид нар бол энд үнэхээр их баярлаж үзүүлж авч байна. Тийм, миний хувьд би яг хамгийн ихэнд дуудна гэж яг одоогүй сэтгэлтэй юм учраас маш их баярласан. Тэгээд ер нь 15-д орно гэдэгтээ бол итгэлтэй байсан. Тэгээд яг ихэнд болохоор яг дуудах нь гэж одоогүй. Аим замда сая үжир амжилт хүсэлээр ариун ирсэнд манай гэр бүл болсон Монголын автом их ирж байгаа шүү ахын минь айдаг мэдээ юм байна. Автоо өнгөрсөн.